баярлалаа. Маргааш Сөүд Улаанбаатар чиглэлийн нислэгээр манай улсын 252 хүн эх орондоо ирнэ. Тэднийг хүлээж авах тусгаарлах байр бэлэн байгаа эсхийг өнөөдөр шадар сайд энх төвшнгэр ахлуулсан улсын онцгой комиссийн хянаж шалгалаа. Нийслэлийн хэмжээнд 4 тусгаарлах байр шинээр нэмж бэлдэх шаардлагатай. Эхний ээлжийн иргэдийг хаанул дүүргийн энх сарын сувилд болон цэргийн төвэмлэгт тусгаарлалтад авахар болсон байна. Энх сарын сувилд 250 иргэний тусгаарлалтанд авахд бэлэн бэлтгэлээ хангачээ. Тусгаарлалтанд байх иргэдэд өдрийн 3 холор үйлчилж, нэг өрөөндөө 2 хүн байрлуулна. Гадаадад удаан хугацаагаар амьдарсан иргэд ирж байгаа учраас зутаншүл бүхэл бүрийн гурилаар хийсэн хоол хүнс эрүүлжлэх юм байна. Нэг өдрийн байрлах зардлыг 50,000 төгрөгт багтааж үйлчилгээр болсон юм а. Тэгээ хоолны менюнууд бол гарцсан бүгд бэлэн байж байгаа. Хоол ундны шинжилгээ юмнууд бол бүгд мэрэгжлийн хяналтын төвлөө бортоор хянагтаад явдаг. Тэгээд юу цагийн хуваариудыг бол одоо ингээд нарийн гаргаад ингээд сая танилцуулсан шүү дээ. Титэн цагаас ийм морон, титэн цагаас ийм хоол орно гэд. Ажилчдаа ажиллах байранд ажиллах ажлын багийнхны ээлжийг ингээд гаргацсан байгаа. Тусгаарлалтанд байх иргэдэд гаднаас эргэлт оруулахыг хориглосон 14 өдрийн хугацаанд тусгаарлсан иргэдийг цагдаагийн алба хаагчид хамгаалтанд авна. Мөн онцгой байдлын алба хаагчид иргэдийн байрлаж байгаа байранд давхар бүрт ээлжээр хяналт тавьж ажиллах юм а. Иргэдээс бол нэг ариун цэврийн хэрэглэлүүдийг бол оруулж байгаа. Тэрнээс бол хоол унд болон иргэлтээр уулзалт эдэр гэсэн ойлголт өрөөсө байхгүй байгаа. Объектийн хамгаалтууд бол бүрэн авагдсан. Гадна талд нь хөдөлгөөний тэргүүлийн чиглэл ажиллаж байгаа. Ер нь бол тусгаарлах байрны одоо аюулгүй байдлыг хангах, дээр нь одоо халдвар хамгаалтын дэглэмсэх болохоор манай онцгой байдлын байгууллагын албан хаагчид бол дамжигдж ажиллана. Өөрөөр хэлбэл бидний сонгосон тэр тухайн объектээр давхруудад одоо албан хаагчдаа нэг нэгээр нь томилж ажиллахаар ийм шийдвэр гарлаа. Хяналт тавина, хөдөлгөөний хяна, за халдвар гүйцэтгэл хамгааллын дэглэм явагдаж байгаа хэсэг, мөн одоо доторх одоо зохион байгуулалт яг дөрмийн дагуу, гурмийн дагуу явагдаж байгаа үйл ажиллагаандаар хяналт тавьж ажиллана. Мэдээлэлээ бас давхар солилцох. Бүгд нэг Солонгос улсаас ирэх 252 иргэнээс гадна Турк, Берлин, Орос улбаноос ирэх 800-аар иргэд удахгүй эх орондоо ирнэ. Тэднийг тусгаарлалтанд авах байрыг бэлтгэх шаардлагатай. Үүнд Баянзүрх дүүргийн амар цашид бодол, цэргийн төвэмлэг багтаж байна. Одоо тохироод байгаагаар бол Герман, Оросих гээд ингээл цаашаа явна. За Туркийнх бол сая зам тээврийн хөгжлийн яамнаас мэдээлснээр бол Туркийн талтайгаа тохирч зөвшөөрөл өсөж байгаа юм байлээ. За тэгээ яг цагийнхаа хувьд бол одоогийн байдлаар тэр хуучин нөгөө нислэгийн хуваарь цагаараа одоо нислэг хийя гэсэн ийм л одоо ер нь кичигтэй байна. Тусгаарлалтанд байх иргэд ор хоногийн төлбөр буюу 1 хоногийн 50,000 төгрөг, нийтдээ 14 өдрийн хугацаанд байрлах төлбөрөө онцонд суухаас өмнө төлөх шаардлагатай. Хэрв төлбөрөө төлөөгүй тохиолдолд хүлээж авахгүй байх шийдвэрийг улсын онцгой комиссаас гаргасан байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн хамт олон